мэдээлэл хүргэж байна. Хойд Цусланггийн зам засварын ажил дуусч байна. Дамдарч байгаа шидэвлэнгийн шинэ уулцвар Шарга Мөртийн төмөр битангүүр Хандгай Тэнчигэлийн 16 км зам ашиглалтанд орлоо. Нээлттэй ажиллагаанд нийслэлийн засаг даргаулан холбогдох албаныхан оролцсон байна. Дамдаржигийн цагдаагийн постноос хандгайд хүртэлх замыг анх 1982-аас 1985 оны хооронд барьж байсан төвхтэй. Өдгөө 30 гаруй жилийн турш зоригтой засвар шинжилгээ хийгдээгүй байсан юм. За тэгвэл энэ хонд шинээр баригдаж байгаа авто замын төслүүдийн хамгийн том тоолдох ажил өчигдөр албан ёсоор дуусч нээлттэй хийсэн байна. За нээлтийн үйл ажиллагаанд нийслэлийн удирдлагууд болоод улсын хурлын гишүүн, хөдөлмөрийн сайд, баяр сайхан тэргүүтэн албаны зоч төлөөлөгчд байлцсан юм. Дээрх зам ашиглалтанд орсноор Цусланггийн чиглэлд иргэд саадгүй зорчгоос гадна авто замын нөхцөл байдлаас үүдэлтэй ослоовоор багасах боломж бүрдэж байна. Манай хотын захын одоо иргэдэд нөгөө нийтийн тээврийн үйлчилгээ хүрч өгдөггүй юм зовлон байсан. Яагаад гэхээр зам их муу учраас нийтийн тээврээ явуулахад их амаргүй байсан. Тэгээ бид нар одоо та нар анзаарсан бол сүүлийн жилүүдэд дандаа хотынхаа зах руу, захынхаа одоо айл ут руу чиглэсэн зам тавьсан байж байгаа. Одоо эрх жил бол ерөөсөө найрамд чиглэл дутчихээн. Тэгэл үндсэндээ бол энэ одоо 408 зохисроо хотынхаа зах руу бүх замаа сайжруулчлаа. Дагуулад бид нийтийн тээврийн үйлчилгээгээ гаргаж байгааг та нар анзаарсан баг, тийм ээ. Олон удаа хотын удирдлага санал болгож байсан. За 2012 онд хүртэл одоо энэ замыг бас ярьдаг байсан. За хамгийн сайхан Батуул дарагтаа энэ баг энэ замыг Чингэлтэйчүүд, Чингэлтэй ард түмэн, Улаанбаатарчуудад маш богино хугацаанд энэ замыг тавьж өглөө. За энэ замыг тавьснаар зөвхөн нэг ёсондоо өлгөхөд ард иргэдэд амьдрал өнгөрнө. Маш их цаг хугацааг төгжрөл үрдэг байсан. За иргэдийн амьдралдаа зарцуулах цаг наандаж одоо хэрэгтэй болно. За Чингэлтэй дүүргийн иргэд бол энэ замыг бол олон жил хүлээсэн. За Чингэлтэй дүүргийн сонгосон гишүүний хувьд мөн энэ замыг тавиулахын төлөө бас хотын удирдлагатай бас олон жил хамтарч ажилласан. Тэгээд хотын удирдлагатай баяр үргээ, Чингэлтэйчүүдтэй бас баяр үргээ. Нийслэлийн хойд хэсэг буюу Цусланггийн чиглэлд суурьшил жил ирэх тусам нэмэгдэж байгаа сүдэн дээрх замаар өдөрт 100 орчим мянган тээврийн хэрэгсэл хөдөлгөөнд оролцдог гэсэн судалгаа бий. Иймээс ч замыг шинээр засч тогтчулснаас гадна Шарга Мөртийн гүүрийг шинжилж төмөр бетонн гүүр тавьснаар цаашид уран дулааны үйлрэлд Цусланггийн чиглэлд төвжил саатлахгүй зорчих боломж бүрдэж байна.